Бага насны хүүхдийн хөгжлийн хоцрогдлыг эрт илрүүлж онцлох нь чухал байдагтай адилаар хүүхэд бүрт хүртээмжтэй, тэр тусмаа хөгжлийн ялгаатай хүүхдүүдэд зориулсан сургалтын орчин, тэдэнд зориулсан сургалтын хөтөлбөр, дэмжлэг, туслалцаа нэн чухал байсаар байна. Энэ чиглэлд ямар асуудлууд байгаа, хэрхэн ажиллаж байгаа талаар энэ удаад танд хүргэх болно. Зарим цэцэрлэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг нэгдүгээр давхрын ангидаа байрлуулах, анги дотроо тусгай хэрэгцээтэй хүүхдүүдэд зориулсан булан тохижуулах зэргээр өөрсдийн хэмжээнд орчныг зохион байгуулаж байгаа сайн жишээ цөөнгүй байна. Магадгүй манай цэцэрлэг одоо орчинтой ч гэсэн бас нэг арай өөр өөр өөрчлөлтүүдийг хийсэн. Магадгүй манай тэрэгцээтэй хүүхд ороод ирэх юм бол одоо орох шатыг бид нар оруул налуу шат хийсэн. Тэгээд ангиуддаа бас нөгөө суултуур, тэгээд нөгөө угаалтуур гэх жишээ тийм. Магадгүй ингээд хоёр давхарт анги нэдэг бол ингээд яг ингээд бариулаас ингээд бариа явах ийм орчин нөхцөлийг бүрдүүлээд ер нь бол хүүхдийн хөгжлийг одоо нийтэн дунд нь тэгш хамруулахад бас нэлээд чиглэж ажиллаж байгаа. 9 дугаар сард хичээлийн шинэ жил эхлэх үед цэцэрлэгийн зүгээс хүүхдүүд дээр гарааны үнэлгээ хийж тодорхой онцлогтой хүүхдүүд дээр хамгийн багадаа сарын хугацаанд ажиглалт хийдэг. Үүний дараагаар эцэг эхчүүдэд хүүхдүүдийн талаарх мэдээллийг өгч шаардлагатай тохиолдолд хүүхдийг дараагийн шатны эрүүл мэндийн байгууллагад хандан оношлуулдаг. Анх бол багш насны онцлогийг нь судалдаг. За, тэр хүүхдүүд маань яг энэ хүүхдүүдтэй адилхан 3 настай мөртлөө арай хоцрогдолтой байгаа учраас илүү одоо мэдэрч ажиллах нь аягүй чухал байдаг. Тийм учраас хүүхдүүдээ яг нийгэмшүүлэхийн тулд багш болгоны хичээл зүтгэл, эцэг эхтэй нь хамтрах, эцэг эхийг бас идэвхжүүлэх гээд олон зүйл шаардлагатай байдаг. Ерөөсөө тэр хүүхдүүдийг нэгийг ч орхигдуулж болохгүй, нэг өдөр ч анзаарахгүй өнгөрч болохгүй. Тэгээд онцлон тулгуурлаад хүүхдэд ганцаарчилсан төлөвлөгөөг боловсруулаад нэг хувийн эцэг эхэд нь тайлбарлаж хэлж өгөөд тэгээд нөгөө нь багштайгаа хамтраад, туслах багштайгаа хамтраад хоёулаа яг нэг гар болоод нэг сэтгэл зүрхтэйгээр нөгөө хүүхдийн төлөө ажилладаг. Хүүхдийнхээ бусдаас ялгаатай байдлыг танин мэдэх, багшийн зөвлөгөө, чиглүүлгийг хүлээн авах, шаардлагатай сургалтын хөтөлбөрийг багштай хамтран хэрэгжүүлэж, цэцэрлэгт энгийн хүүхдүүдтэй хамт суралцуулснаар олон эерэг үр дүн, өөрчлөлт гардаг тухай эцэг эхчүүд онцлон дурдаж байна. Тэр үед нэг халамж болон байнгын асаргааны асуудал үүссэн учраас нэг тийм унааны мөнгөний ийм тодорхойлолт авах шаардлага гараад цэцэрлэгийн арга зүйч дээр ирсэн. Тэгээ би учир байдлаа хэлсэн чинь хүүшээ чи гэртээ байлгаад хэрэггүй. Одоо аваад ир. Асуудалгүй штэ. Манайх харна. Тийм айгаад байх юм биш ш. Наа чи бол байдаг л асуудал, манайх бол асуудалгүй хараад өгье. Чи та ингээд боломжоороо дасгаад нэг цагаар хоёр цагаар ингээд өчгөө. А асуудал нь та ерөөсөө айх юм шаардлагагүй. А хамгийн гол асуудал нь хэдүүлээ дасгахын тулд хугацаа шаардлагатай гэдэг үүднээс та багштай нь эхлээд танилцуулахын тулд бага багаар авчирсан ч хамаагүй гээд л ингэж хэлсэн. Одоо бол 8 хүүхэдтэй нүү 30 хүүхэдтэй нүү ёо хамаагүй. Ерөөсөө л бүгдийг нь ингээд чимээнд ингээд аягүй хурдан дасах чадвар нь илүү сайжирсан гэх юм уу. Чихээ дарж орилохоо больчихсон. А хүүхдүүд орилж байсан. Оо мама уйлж байна гэж хэлэхээс биш. Энэ мамаг чимээгүй болго гэж стресстэхээ больчихсон. Тэр нь аймаар сайхан байгаа. Эхлээд зөвхөн гэрийнхээ л зүйлийг хэрэглэдэг, зөвхөн өөрийн зүйлийг хэрэглэнэ гэдэг зүйлийг бас яг ахицтай байгаа байхгүй. Ядаж би ингээд гадаа битс хийхэд өөр нойлд оруулж чаддаг болчихоод байгаа байхгүй. Бусдаас онцгой хүүхэд энгийн хүүхдүүдтэй нэг орчинд хамт суралцах нь тэднийг нийгэмших явцад том дэмжлэг үзүүлэхээс гадна тэрхүү ялгаатай хэрэгцээтэй хүүхэд нь эргэн тойрныхондоо бусдыг ойлгож, энэрэх, хамтрах, дэмжих төлөвшлийг өгч байдгаараа онцгой ач холбогдолтой гэдгийг эцэг эх багш нар туршлагаараа ярьж байлаа. Найздаа бас туслая гэдэг сэтгэлийг бас хүүхдүүдэд ойлгуулж өгснөөрөө ороод ирэнгүүт нь өө манай ангийн хүүхэд ирж штэ гээд гараас нь хөтлөөд гүйх ч байдаг юм уу? Аль эсвэл очиод дуртай тоглоомыг багш нараасаа илүү мэдрээд ангийнх нь очиод аваачаад өгчдөг. Тэгэхээр энэ хүүхдүүд маань яг энэ одоо нийт хүүхдүүдийн дунд, нийгмийн дунд бие авч явахад олонны дунд орох нь өөрийгөө нээхэд их одоо чухал юм байна гэж миний одоо анзаарч харснаар тэгж мэдрэгдэж байгаа. Японы хүүхдийн хэвийг сангийн дэмжлэгтэйгээр 32 дугаар цэцэрлэг дээр хүүхэд хөгжлийн төвийг байгуулсан нь багш нар өөрсдийн арга зүйг сайжруулах, ялгаатай хэрэгцээтэй хүүхдүүдэд зориулсан сургалтын хөтөлбөрийг боловсруулах, хэрэгжүүлэх, мөн багш хоорондоо. өөрсдийн туршлагаа солилцох таатай боломжийг бүрдүүлээд байна. Энэ төвд ялгаатай хэрэгцээтэй хүүхэдтэй ганцаарчлан болон цөөн хүүхэдтэй бүлгээр хуваариуны дагуу ажилладаг байна. Хөгжлийн бэрхшээлтэй болон ялгаатай хэрэгцээтэй хүүхдийг аль болох бага насанд нь эрт оношлон түүний нас, хөгжлийн ялгаатай байдал тохирсон сургалтын хөтөлбөрийн дагуу сургуулийн өмнөх боловсролд хамруулаж мэргэжлийн багштай хамтран ажиллах нь тухайн хүүхдийг дараагийн шатны боловсролын үйлчилгээг авах хөгжлийн хувьд илүү ахицтай байхад чухал ач холбогдолтой юм аа.